Улсын ичин ган дөрөгтэй аймгийн ичин цогтгэрэл, улсын ичин ган уягтай аймгийн ичин ган булга, улсын ичин батутхамтай аймгийн ичин ням сайхан, улсын ичин Шинбаатар аймгийн ичин Мөнхөрдөн, улсын ичин Жимэд Туршта цэргийн ичин Зоригтбаатар, улсын ичин Өгчрөнгөртэй аймгийн ичин Баярцогт, улсын ичин Амар сайхантай аймгийн ичин Саранзолбоо, улсын ичин Мандан зэрэнтэй аймгийн ичин Батсуур, улсын ичин Жимэд Ундантай аймгийн ичин Алсуу Яанаа таарсан байгаараа. Бүхэн дэвчээ үсэн байгуулагдсан өрн жилийн өө Харанг аймгийн улсын золтой бөхчүүдэд өндгөл үзүүлэх барилдааны 2-ын дугаар хэллээ. Сүүнлийн тэргүү магнат Алдар спортын ороо бөхөлөх төвчөний хулсын гавраг Санжаадан, баруунлийн тэргүү магнат Алдар спортын ороо Алтан Дунд Монгол компани бөх хулсын арасан Пүрэв Дөбөгнөр сүүн баруунлыг мандаад гарч ирлээ. Өхийн барилдаан 2-ын дуванд улсын гэрд жаргал сайхан сумын зан ширчин хүүтэй нолтаарсан барилдахаар орж гэлээ. Сайлиг улсын барилдаан бар хонгон суулаа улсын гэрд жаргал сайхан сумын зан ширчин хүүтэй бүхийн барилдаан 2-ын дуванд үжүүзэн барилдаж байна. Улсын зам Батманг бүхэн барилдаан 2-ын дуванд аймгийн ичин дүгүр дөрчтөө нолтаарсан 2 үхийн барилдаан барьцуулаа салцсаар явна. Улсын өсгөдөр нэшин зэрин дөгт 2-ын дуванд аймгийн ичин заяа дүшгтөө нолтаарсан. Алдар спортын ороо бөхөлөх төвжээ ачны корпорацийн бүх Монгол улсын гавраг Санжаадан бо сумын зан Наран баяраар 2 давлаа. Улсын арасан Бүрэв Дөбөг бүхэн барилдаан 2-ын дуванд Говьсон Бүр аймгийн арья Тавраг дээд сэргуулийн бөхөө сумын зам Мөнхбаатар таа нолтаарсан 2 үхийн барилдаан барьцуулаасалдаа дэмэнэ. Улсын гэрдэ жаргал сайхан сумын зан ширчин хүү 2-ын барилдаан Сэнжигний барьцсан дүрсэндэ баруун талдааг наагад туудч байна сумын зан ширчин хүү. Улсын зан Сөрөн Зөмбөлд Өвс аймгийн давс ховдсон арьяата бүхэн өвс нургалын бүх аймгийн ичин там хүүтэй нолтаарсан 2 үхийн барилдаан барьцсан дэрэгүүж байна. Улсын гэрсэн Бүрэв Дөбөг сумын зам Мөнхбаатар 2-ын барилдаан барьсан дэрэгүү юм. За улсын гэрс хэдэр начин наран зэцхийн Бүрэн Баатар Сэлэнг аймгийн Санд сумын Гэрэтов аймгийн начин Батсан Үхэн Баатар болдтой нь бол таарсан. Улсын ярцаг Улан Баяр бүхэн барилдаан 2-ын дуванд аймгийн чин чим болсон бол таарсан 2-ын барилдаан барьсан дэрэгүү юм. Сумын Гэрэтов аймгийн чин Батсан чим болтой нь бол таарсан. Улсын гэрд жаргал сайхан сумын зан ширчин хүү 2-ын барилдаан барьцдаглаа. Улс аймгийн овоц мэрэд өг сумын зан ширчин хүүгийн хувьд бас тун барилдаанч барилдааны мэдрэмцээтэй сумын зан. Улсын зам Батманкод аян дэвчээний хайм гэрчэн дүгүр дөрж 2-ын барилдаан барьцуулаа салсаар дэмэн. Сэнгэр зүдэг тод улаан шуудагтай барилдаж байгаа гол сүмбэр аймгийн арсан. Аймгийн арсан бэг сүрэнгийн дөрсөн дөө. За Пүрэв Дөбөг арсан онгодод арсан дэрэтэд мөхийн гүцээлээ. Харанг аймгийн болгон сүмэрэд Алдар спортын ороо бөгөөдөг тэвчээ Алтан Дунд Монгол компани бүх улсын арсан Пүрэв Дөбөг сумын зам Мөнхбаатараар 2 давлаа. Улсын ярцаг Уланбаяр аймгийн ичин Жимбат 2-ын барилдаан барьцуулаа салдаа дэмэн. Аа улсын өсгөдөр нь ичин Бүрэн Баатар аймгийн ичин Баатар болдтой бүхэн барилдааны 1-ын дуунд нь олтарсан Баатар бол гарын гатуур нуургалаа барьдаг болоо та. Улган аймгийн сайхан сүмэрэт Монгол улсын хөдөлмөрийн Баатар Монгол улсын говийн атамирчин улсын ярцаг Найтингийн Дөвчин Баяр аймгийн ичин Бэмэнтэй бүхэн барилдааны 2-ын дуунд Монолтаарсан 2 үх тодорхой байрсан дүрэгүү юм. Улсын ичин гандолого аймгийн ичин очуд 2-ын барилдаан байрсан дүрэгүү юм.
Улсын эчин Амарзын Яабок энэ барилдааны 2-1 даванд аймгийн эчин Хамжавтаа нолтой харсан 2 үхэн барилдаа элег үсний барьсан 4-2 тэ. Харанга аймгийн батсан гэлс мэрэд үхэнчлөө төрэлдааны ол улсын хэмжээний мастер цэргийн эчин зоригт баатар улсын эчин чимэд дөрчөөр хоёр тавлаа. Сайн зүүхүүдийн авс тонгодо тэржгээр нарийн уцарын тэвэрч дайраад авсан байна. Цэргийн эчин зоригт баатар. За дундуур нь хөнтөрөө сүлдсэн өвдөглөллээ. Улсын эчин жиг надаржийн ган зэрэг давж аймгийн эчин цогт хэрэл өвдөг хэрэг одлоо. За зүүхүүдийн авс нарийн сөж өргөж зөөж ирээд авч байна. Улсын ярцан сотлон дундуурж аймгийн эчин Бекбутаар хоёр давлаа. Сайн улсын эчин хөгчрин гэрийн барилтай анд зүүн талд нь долгоогийн нуруулаа, баруун талд нь долгоогийн нуруулаа барьад авлаа. Улсын ярцаг улан баяр аймгийн эчин Жим бат хоёрын барилдаа барьсан дрэгүүл за баруун талд нь ашиглаа. Аймгийн эчин баяр зогттой бүхэн барилдааны хоёрын даванд үзүүлсэн барилдаж байгаа улсын эчин хөгчрин гэр. Сайн улсын эчин Вандан Сэрэнгийн барилдаа байна. Баруун талаараа дэрэг үзэн толгой барилдсаа давжтай. Вандан Сэрэнч аймгийн эчин солтой байхдаа Монгол Үхий өргөнд улс аймгийн гэлдэр солтой очиж 128 бүхэн барилдаа олон улсын солтонгуудыг дараалуулан өвдөг шөрөөдүүлж бас үзүүрүүлж байсан бөхөн. Улсын эчин Жимэд Вандан бүхэн барилдааны 2-ын даванд Мөрөн Транс компани өх аймгийн эчин Цятаа нолтой харсан 2 үх барьсуул асалдаа дэ байна. Улсын эчин Ангуйг бүх имбэрэлдэн 2-ын даванд аймгийн эчин Галуудрахын гандулахтай нолтой харсан улсын ярцаг Дөвшин Баяр аймгийн эчин Бямдан 2-ын барилдаан элег ус инжигний барьсан дүрлээ. Улсын эчин Шинбаатар бүх имбэрэлдэн 2-ын даванд аймгийн эчин Оюун Баатарын Мөнх Эрдэнтэй нолтой харсан хоёр үхэн барилдаан талбай голч өвн. Харанга аймгийн Батсан Хайрхан Сүмэрият Тэрх Капитал компани аймгийн эчин Мөнх Эрдэнэ улсын эчин Шинбаатартай барилдаж байна. За Шинбаатар нэчин зүүн талдан суугаа барьад авсан. Улсын ярцаг Дөвшин Баяр аймгийн эчин Бямдан 2-ын барилдаан барьсаар дэрлээ. За нари уцарн тэмрээд байрсан. Мортод мөхийг үцээлээ. Харанга аймгийн Батсан гэлс мэрийн төхөлөгтэй бичи алдар спорт дроны бүх улсын эчин Шинбаатар. Тэр капитал компани өх аймгийн эчин Мөнх Эрдэнээр 2 давлаа. За хөтлөрн готон зүүн талдан давуулж хавирад мөхийг үцээлээ. Сэлинг аймгийн Санс мэрэ том хам бүхэн дэвчэний аймгийн эчин Баатар болд улсын өсөлтөр нэчин Бүрэн Баатараар 2 давлаа. За Сугандын сэж тойроод бараг ардан шууд гарлаа та гэхдээ баруун талдан давуулсан барьцтай байна. Бат утгын нэчин Сугандын сэжсэн байдлаар барилдаа өргөжилж байна. Монгол улсын хөдөлмөрийн Баатар Монгол улсын гавья тамирчин Жинко клубын бөхө. Улсын ярцаг Дөвшин Баяр давлаа. За Нэмэн сайхны ташаа жус тон эвгүүд ташаатай бөхтөө баруун ташаатай. Харанга аймгийн Цэнгэрс мэрэд өхөлөгтэй бичээний бүх Монгол улсын эч Эрдэн зөгтэй Вандан Сэрэн 2 даваа төгтөөрлөө. Нарнод аймгийн Галхын Сэрэн Гриятог аймгийн эчин Нэм сайхан улсын эчин Батутхан орлоолаа. Нарнод аймгийн Галхын Сэрэн мэрэд орнод нутгийн бичээний бүх аймгийн эчин Нэм сайхан улсын эчин Батутхан орлоолаа. Нарнод аймгийн эчин даваа дөрж
аймгийн урт сослон Бямбашир таймгийн арцсан Сэдэн Судном аймгийн урт сослон Золбоо таймгийн арцсан Наранбаатар аймгийн урт сослон Сүхбат таймгийн арцсан Батэрдэн аймгийн арслан Бадарш таймгийн арцсан Сүхбаатар аймгийн арслан Баяр Улсын эчин Хөгчрөнгөр аймгийн эчин Баяр Цогцтой бүхэн барилдааны хоёрын даван дүүжүүлсэн барилдаж байгаа. Эдийн үлсний барилдаанд дөрөвсөн улсын зан зурсан зам бол аймгийн эчин Тамхүү хоёрын барилдаан барилдсан дүрэн гүйл юм аа. За Тамхүүгийн хувьд бас бүхийн удамтай улсын харьцаг намсар ажмын дөрөвсөн дүүгийнхэн хүү. Улсын зам Батмаг аймгийн эчин Дүгүр дөрж хоёрын барилдаан барилдсан дүрэн гүйл юм аа. Заан улсын гард жаргал сайхан сумын зан ширчинхүү хоёрын барилдаан болно гэж жоохон маргаантай байна зүгээр. За асуултуудын цэц нь ерөнхий цэц дээр очсон байна. Тэндээс одоо нэг шийдвэр гарна үсттэй. Улсын өсгөдөрн чинь зарим дөхт хаймгэр чинь заяа дошиг хоёрын барилдаан элег үсний барьсан дөрч барилдаар боллоо. Хаан улсын чинь гандолгын барилдаан элег үсний барьсан дөрсөн дээр гандолгын чинь чулсан. Хий бахтай, сучаа бахтай, мэхэндээ экстаацтай нэгт барилдаантай нөчин. Хоёрын даван давуу таймгийн алтай сумын бог аймгийн чин оч баттай нолтой арчээ. Улсын чин хөгчрөнгөр бог юм барилдааны хоёрын даван аймгийн нэмэг нөчин баяр зүгттэй нолтой арсан. Хоёр үхийн барилдаан барьсулаа салнаа дэвэн хөгчрөнгөр нөчин баруун гөр шинжигний барьсан дөрсөн дээр ингэж угаад нэг суйлчих вий те. Урагшаан доктораад буцаагаас суйлчих гэж магадгүй. Улсын чин Батсуур дунд баймгийн луу улсын мэрэдүх аймгийн чин Зогтбаатар хоёрын барилдаан элег үсний барилдаа барилдаан өргөж үсээр юм. Хөчрөнгөр нэ чин гарын талд олчгож магадгүй цан дүрсэндээ өнтрөө сүйллээ. Тойгон дээр нь дарж өршө өнтрөө өвдөглөөч байна. Хөвсгөл аймгийн голцсон мэрэд хилийн зэргийн дэг 283 дугаар анги шижирг овол компани бүх улсын нэчин хөчрөнгөр давж аймгийн нэчин баяр зөвхт өвдөгж ротлоо. За улсын гард жарин ол сайхан сумын зан ширчинхүү хоёрын барилдаан болов барилдаан дахиж барилдахаар болсон. А гэхдээ хуучин барицсан авж барилдах гэж өгшөг байн зүүн тал оронзолгоо даншуу өдөгний барицсан дүрлээ тэ. За баруун талаар онцолгоо даншуу өдөгний барьсанаас барилдаа өргөжлөхөр боллоо. Улсын зан сорон зам бол аймгийн чинь Ламхүү хоёрын барилдаан сүнжигний барьсан дүрчтэй. Сорон зам бол зан зүүн гартаар элег үстэй барьд авсан. Улсын гард жаргал сайхан сумын зан ширчинхүү хоёрын барилдаан барьсадарлаа. Одоо харин зүүн талаар онцолгоо давхар шүү өдөгний барьсан барилдаа өргөжлөхөр боллоо. А жаргал сайхан гард эндээс нь толгоогоо урд уран зөрүүлээ тэндээс нь түрээд мөргөө дайрчс магадгүй юм. Зүүн залгоны да. Ахур шуудагний барьц сатгсан да хоёр бөх. За, зүүн зам бол зам ордлоо. Давлаа. За, толгой зэр уусаа игмрүүн яг мөрөг өвөрөөд авсан да уусын гэрд жарих уусаа хэнгэ төрч хөөгөөд араар нашаад мордчих үйтэ. Буцаага зайлчих чиж ус магадгүй барьцан дүрсэн. Улсын гэсгэдэр нэчин зэрэн дохтахдаа бол жаймгийн нэчин заяа төшиг үндэ. Аа да хурц өдөгний ерсэн сүрэлтгэх болсон баруун утгах гэдэг туудсан. Хэлийн зэргийн тэг 119 дэх үрэн Гё мандал компани бүх Монгол улсын өсгөдөр нэчин лувсан дөржийн зэрэн дөгт аймгийн нэчин заяа түшгээр хоёр давлаа. Улсын зан сорон зам бол давж аймгийн нэчин Ламхүү өвдөгшөр одлоо. Улсын нэчин Батсуур аймгийн нэчин Зогтбаатар хоёрын барилдаан барьцдаглаа. Алсын гэрд жаргал сайхан сумын зан ширчинхүү хоёрын барилдаа одоо баруун тал оронд долгоод шүү дөгний барьсан дөрч барилдахаар боллоо. А ширчинхүү бол ер нь өөрөөсөө дэж толтой бөхчүүдтэй барилдаа сурцсан барилдааны мэдрэмж сайтай хон бос их өөрөө мэдрэмжтэй барилддаг өхөө. Дүгүр дөрч нь хутгаад туудсан дахимдлаа. Төвэмгийн баян хангас мэрэ дүнжин гар бүхэн дэвчээ голден хаймер компани бүх Монгол улсын зам Батсүргийн Батмаг тавж дайын дэвчээний хаймгийн чин дүгүр дөрж өвдөг шир одлоо. Дөгөр дөрж өөрөн хутгаа дутуудсан хэн дээр нь сөрөө дахимдчихлаа Батмунгцан. Улсын гэрд жаргал сайхан сумын зан ширчинхүү хоёр баруун тал оронцолгоод давхар шүү өдөгний барьсан дүрлээ тэ. Улсын ярцаг улан баяр элег үсний барьсан баруун тал дааныг авирих гад дутуудлаа. Улсын чинь жимэд мандан мөрөн транс компани бүх аймгийн чинь Адсия хоёрын барилдаа барьсан дүрээгүй юм аа. Улсын чинь Батам самбуугийн ган хоёрыг Говьс аймгийн дэрэмсэн юм бүх аймгийн чинь Галуудрахын ган тулгатай үжилсэн барилдаж байгаа хоёр бүх барьцдаглаа. А ган тулгын хэвд бас бүхийн удамтай ээжийнхэн дурсан ах Монгол улсын чинь Содномын эрхэн баяр аймгийн улсын улцангийн эрхэн хоёр гэдэг бөгчүүд бий.
Заматтар бүр ээж ихэн ээж талтаан барих юм бол отоо мохор сандаг ташаа сандаг сөрөнгөж аймгийн зан залтай бүх байсан. Олсын ярцаг Уланбаяр аймгийн өчин чим батнаар барьцадарлаа. Алсын гэрд жарг алсайхны талаар ийцэх барьсан сонгож бүрэлдэхээр болсон улсын өчин бат суур. Дундуг аймгийн Луусын мэрээ тухай аймгийн өчин жүлтмийн Зогтбаатар хоёрын барилдаан барьцадарлаа. Саангт дууцаарн тэмрээд мордсон данц яж сарахгүй цацтай тултан сайхан тогтлоод өргөж баруун талд хавэрлээ. Сундансэж тонгодоо цацсан давлаа. Аа сундансэж түрээд. Сөхөөтөр аймгийн онгонс мари дох аймгийн урсарсан номин далаа. Аймгийн чин дава адарчор хоёр давлаа. Овс аймгийн хэрэгс мари атгийн овс нурагад юм бөх. Олсын чин сөхөөтрийн бат суур аймгийн чин Зогтбаатараар хоёр давлаа. Савхан аймгийн Идрэс мэрэ Чингэлтэй дүүргийн цагдаагийн газар шинэ аз майнын группийн бүх улсын гард шир базрын жиргэл сайхан давж сумын зан ширчин хөөвд шир одлоо. Саа одон баяр хутгсан ба хутган дээр өөрөн чирэгдээд өвдгөллөө. Харанга аймгийн чулуу улсын мэрэ бүх үлэгтэй бичээний үх аймгийн чин Жим Батар улсын ярцаг улан баяраар хоёр давлаа. Саа сайн бөхөр хоёр давлаа аймгийн чин Жим Батар. Саа улсын гард жиргэл сайхан сумын зан ширчин хөөвд давлаа. Хөвсгөл аймгийн шинэ дэрс мэрэ тэлийн зэргийн дэг 257 дугаар анги Эрдэнэ Зөвөр компани бүх улсын нэчин ган ууйг аймгийн нэчин ган тулгаар 2 давлаа. Аймгийн арцгийн Ишиг Баатар таймгийн арцгийн хүлэг аймгийн арцгийн Бигд Сүрэн таймгийн арцгийн Дөрд Сүрэн аймгийн арцгийн Мөнх Бат таймгийн арцгийн аймгийн арцгийн Баатар чуугийн барилдааны 2-ын дугаар аймгийн арцгийн Усх Баатар таа нолт арсан цаатал аймгийн урс арсан золбоо. Аймгийн ардсан Наранбаатарын зүүүлийн амлаата. За түрээ төсөн сугундан сэж дамжуулж өгөөд мөхийн гүцээлээ. Аймгийн хурцорсон золбоо давж аймгийн ардсан Наранбаатар өвдөгшөр одлоо. Аймгийн хурцорсон Бэмбочр бүх хэмбэрэлдэн хоёрын дованд зэвсэгтчний агарын зэргийн 337 дугаар ангийн бүх. Аймгийн ардсан Цэдэн Сутнамтай нолтой арс хоёр бүх хэмбэрэлдэн тодорхой бэрсэн түрээгүй юм. Авалж өрхтэн сөрж өгдөөд. Аймгийн урсарсан золбоо аймгийн урсарсан Сөхөт аймгийн ярцэг Батэрд нөрийн барилдаан барьцадарлаа. Аймгийн арслан ганжаа хүчтний өлгий Аранга аймгийн бүхэн дэвжээ үүсэн байгуулагдсны 20 жилийн ой Аранга аймгийн улсын золтой бөхчүүдэд хүндгүүд зүүдэх улс аймгийн гол золтойч 246 бүхэн барилдааны аймгийн арслан ба 2-ын даваа үргэлжилсээр байна. Аймгийн арслан Аймгийн гэрсэн баяр хөө бүх хэмбэрэлдэн хоёрын дунд аймгийн ярцэг чин тулхтаа нол таарсан хоёр хэмбэрэлдэн барьцуулаа салдаа дэвэн. Улсын нэчин жимэн дунд аймгийн нэчин атси хоёрын хэмбэрэлдэн барьцдаглаа. Аймгийн арслан бигэд атси явал аврагдсан сургуультай улсын нэчин ати хөөгийн өдрөд гондор бүх хэмбэрэлдэн сургуультай ээж бэрэлдэдэг. Сайхан би хараа сайтай юм бөхөө. Аймгийн гэрсэн батар аймгийн ярцэг усх батар хоёрын хэмбэрэлдэн барьцуулаа салдаа дэвэн. Аймгийн зан инх мөнхөө. Аймгийн арслан дотгоч шаргалт аймгийн зан жам бол. Аймгийн арслан баяр чавхлан таймгийн зам төбөг аймгийн арслан бүрүүгэртэй таймгийн арслан батны бүх хэмбэрэлдэн хоёрын дунд аймгийн арслан лав гүчтэй нолтой арслан хоёр бүх хэмбэрэлдэн барьсан дэрэгүй юм. За шууд өгцсөн барьсан холлоо дөрөд арчгч байна. Болгоо аймгийн монгоц мэрэд бид монгол компани бүх аймгийн гурц арслан өрнөх хоёрын сөхбото өрнөг аймгийн бүх аймгийн арслан батэрднэр хоёр давлаа. Батны арслан аймгийн арслан лав гүчтэй хоёрын хэмбэрэлдэн барьсан дэрэгүй юм. Аймгийн арслан даваа өчөр таймгийн зан давг өчөр аймгийн арслан тамир таймгийн зан амбусэд ма аймгийн арслан таймгийн арслан амар жаргал бүх хэмбэрэлдэн хоёрын дуванд аймгийн арслан хэрхэн баяртай нолт арс хоёр бүх хэмбэрэлдэн барьсан дэрэг үе юм. Батар царсан хэмбэрэлдэн чилэг үсний барьсан дүрлээ тэ аймгийн гэрсэн батны аймгийн ярцэг лав гүчрээ ирэм бэрэлдэн барьсан дэрэгүү л юм. Батар чирсэн зөв дулааны хавирх хад туутлаа. Аймгийн арслан батцөвт аймгийн зам батцэн гэл. Аймгийн бурцорсон бием бочр бүх юм бэрэлдэн хоёрын дуванд зэвсэгтчний агарын зэргийн 330 дугаар ингийн бүх. Аймгийн ярцэг цэдэн суднамтай үжи зам бэрэлдэж байгаа. Олсын чинь жимэд мундан аймгийн чин атси хоёрын бэрэлдэн дэдик усны бэрэлдэж таа доктор хөнгөргөж өсөр юм. Заав
Ховод аймгийн алтай эс мэри дух аймгийн өчн очи батдаа бола. Аймгийн бүхэн дивжээ үсэн байгуулагдсны 20 жилийн ой Архангай нутгаар төрөн гарсан улсын салбарын өвчүүдэд хүндэтгэл үзүүлэх баярлалааны 2-ын даваа өргөлжилж байна. За 2-ын даваа аймгийн арслангууд аймгийн зан ачин бол холбоо ирэнд амжилтаараа оноотаар баярлалцгааж байна. Аймгийн арслан бол Бадар аймгийн арцаг Өсөхөө Батар нарын баярлалаа. Өсөхөө Батар нарын дотоох хөлдөн дохоо. За Ховод аймгийн алтай эсмийн бог аймгийн нэчин очи батдаа бож шулсын нэчин ган тулаг болдог шир одлоо. А ган тулаг нэчин бол ер нь гарцааг унсан гэдгээ мэдээд дэлг үсэн тайлах гэж исэн засуул нь одоо бас дундаас нь чи давсан гэдэг дохоог өгөхөр ус ган тулаг нэчин жоохон тэнэгэлцлээ. Тийм учраас бол одоо бас манайхны засуулууд ус мөлийн сонор сургаг бах байх шаардлагатай юм. Дэмгийн ахтай сумын хөрийн тавд үхэн дэмжээний үх аймгийн ачин очиут. Аймгийн арасан батны аймгийн арасаг лавуу гочир ойрын барилдан барисан дүрэй гүүд юмана. Олсын ачин жимэн дүмдан аймгийн ачин адсия ойрын барилдан нэлэ удаа ширч байна. Зардын засгийн жилүүд үйо нэмэсэн зам 21 оноос хойш Арангай аймгаас нийтдээн 125 улсын цолтон дөрөн гарсан 5 аварг. За ашиг батар араа мэшад мордсан да болаа. За барай зөрөн дээр сүрхий цочмог сайхан тесэрч барилдаг бөх. Ховд аймгийн Жондомын Смарэт эрчим хүчний электрик компани бүх аймгийн арсан балганы Хишиг Баатар аймгийн арсаг инквилигээр 2 давлаа. Харцагдсан барьсан Мушка дутуу дунгууд нь араар нэшэд мордоод орлоо. Савхан аймгийн Баяндис Смарэт ашид мөнгөний зам компани бүх аймгийн арсан Шархуугийн Пүрүүгэрд даваа дөгтөрлөө. Арангай нутгаас төрсөн 125 улсын цолтны дотор 5 аварга Аракгийн сайхан нутгаас төрөн гарсан 14 арслан. Дорнод аймгийн бүх аймгийн арслан Монкотын даванд аймгийн арцаг Эрхэн Баяртай гоо наалтаарс 2 бүх арслаа салдаа гэв юм. 64 мачи. Аймгийн арслан Ат Баатар төв аймгийн Баян Смари Дүнжин гарамд бичвэн аймгийн арцаг Дөрсөрөнгийн Батсөхтэй наалтаарсан 2 бүх имбрэлдэн Зинжигний барьсан дөрчээ. Аулсын чинь Жимэд мандан аймгийн чинь Атси 2 имбрэлдэн барьсан дөрсөн. Аймгийн арслан Амар Жаргал бүх имбрэлдэн 2 даванд аймгийн арцаг Эрхэн Баяртай наалтаарсан. Амар Жаргал цусан Шаламгай барилдан тав өгтөө. Баруун талда хөмөрлөө. За бүхчүүд асуулууд барилдаанаа сайхан голлуулаа. За алсын шуудгын ерсэн дүрсэн цацлаа давлаа. Булган аймгийн 3 болгосон мэрэд булган гад өвчөө. Топ таймэнд компани өх аймгийн гэрсэн дэсгийн амар жаргал давж аймгийн ярдсаг эрхэн баяр өвдөг шир одлоо. За бат төгсөн төгсөн тулгана барилдаанаа голлуулъя. Өдгөөгөөс 20 жилийн гэртээ 1996 он Улсын арслан мөнгөрдөн тэргүүтэй Арангай аймгийн бүхчүүдийн санаачилгаар анх бүх эрдэн дэвжийг үүсгэн байгуулснаар Монгол улсын хэмжээнд аймгуудын хэмжээнд бүхэн дэвжийг үүсгэн байгуулахын боломж өрдөж за энэ сайхан бүхэн дэвжийн үүсэл суурин дээр 2006 онд Арангай аймгийн хэсэг залуу самтарч одоогийн бүхэн дэвжийг үүсгэн байгуулж Арангай аймгийн арслан Баттар жүг хэмбэрэлдэн 2-ын даванд аймгийн ярцаг Ган Баттай нолтаарсан 2 хэмбэрэлдэн барьсуулаасалдаа гэвэн дэвжийн үйл ажиллагаа хэрчмтэй өргөжилж байна. Аймгийн арсан баяр жохлон бүх имбэрэлдэн 2-ын даванд аймгийн зан төмөнтэй онолтаарчээ. За бэг цэрэн арсан аймгийн ярцаг дөрөв цэрэнтэй онолтаарсан дэлхийн баруун гол байрлалтай үжилсэн барьдж байна. За бүр зүүн сугунтан сэжээ дуурсагчлаг талбайгаас гараа авчлаа. Аймгийн арсан намдынгийн тогтох жаргал имбэрэлдэн байна. Тогтох жаргал арсан аймгийн зан Жамбалтай онолтаарчээ. Жамбалч усал хийцтэй барьдантай бүгөө. За Батарч ирсэн сугундын сэжээ дүрэ төхөөсөн до зүүн сугундын сэжлээ. За одоо харин бүд өнгөр нонго сонгодо заслаа давлаа. Арангай аймгийн Цэнгэрс Мария Тэрэлтийн бис компани хэлийн зэргийн 198 дугаар ингийн бүх аймгийн ирсэн Батарч аймгийн ярцаг Өсөх Баатараар 2 давлаа. За Батны мэрсэн зүүн талд автгаад туудлаа Батны мэрсэн бол өөрөө зүүн талд бөхөө. Аймгийн ирсэн Монко аймгийн ярцаг Эрхэн Баяр нар барьсан басалдаа гэвэн. Аймгийн гэрсэн бэгдсэрэн аймгийн ярдсаг дөрөвсөрэн 2-ын барилдаан шүү сонирхолтой барилдаан болондо. Өвөрхөнгөө аймгийн хар орон сүмэрэт хэлийн зэргийн 164 дугаар ингийн их Монголын өвчтөн дэвчээний бүх аймгийн ярдсаг бэгдсэн лав өчөр давж аймгийн гэрсэн батны мөвдөг ширөдлөө. Саурхангай аймгийн хари ятг аймгийн харцаг дав өчөр аймгийн арслан батны мар давлаа. За суудаа нилийн дээр өргөж гаргаж ирээд. За
салтыртын арсан болос нилэн чадстай харан аймгийн зан гэрсэн мэрият өхөлөгтэй бичээний үх аймгийн гэрсэн зан дэвшин зөгтөрдөн аймгийн зам бэм бодорчор хоёр давла саарын сүрэн гэрсэн зүүн дотон суугата барай давла аймгийн ярьсан дөр сүрэн аймгийн зан амсал манарын бэрэлдэн аймгийн гэрсэн дарамагийн тамир давла Ан аймгийн гэрсэн тайвынгийн бэрэлдэн аймгийн ярсан тайвын аймгийн ярсаг жаргал сайхантай нолтаарсан хоёр хөрсөл асалтсаар юм. Аймгийн гэрсэн баяр жухлан аймгийн зан төмөн хоёрын бэрэлдэн зүүн талаараа дөрвөн зөлгөө барицаа давлаа. Аймгийн гэрсэн даваа очир аймгийн зан даваа гочиртэй хоёрын дунд нолтаарсан барис чимаагүй юм. Аймгийн арслан мөнгөд өхрийн барилдааны хоёрын даваанд аймгийн харцаг эрхэн баяртай нотаарсан. За нэгэн толгойхон хөөж байна. За хөлийн цэц асуудал аймгийн арслан тогтох чаргал аймгийн зан Жамбул нарын барилдааныг баристан барилдааныг үргэлжлүүлье. Аймгийн арслан баяр хөө аймгийн харцаг чинь төлөв хоёрын барилдаа мэрцэлдэрлээ. Аймгийн арслан тайван аймгийн ярсаг бүр үргэлжчагийн жаргал сайхан хоёрын бэрэлдэ өлүг үсний барьсан дүрсэн. Сөхөтөр аймгийн арслан баяр хөө аймгийн ярсаг жиндлэг хоёрын бэрэлдэн зүүн талаар дулгаа барьцаа давлаа. Дундуг аймгийн горбон сайхан сүмэрэт зүүтгэн страшин компани өх аймгийн ярсаг дөрөцсөрөн давж завхан аймгийн арслан бэг цэрэн өдөг ширөдлөө. Заунсанч тавсанч ерэн төргийн шуурхаа сайхан золбоо таа бэрэлдэдэг өхөл аймгийн ярсаг дөрөцсөрөн. Эгэд сөрөнгөөр хоёр давлаа. Аймгийн гэрсэн Наранбаатарын даваанд аймгийн зан эритэн сайхантай нолтаар соёр бүхийн барилдаан бол байгуулалч юм. За бүхийн барилдааны хоёр аймгийн гэрсэн Баттарж аймгийн ярцаг Ганбат хоёрын барилдаан барьсан дүрээгүй юм. Сабаронд тун сүрхий лав хонготлоо даа батаршгарсан арчан дэрлэлээ суундан сэжтэй. Хэдийн зэргийн дэг 253 дугаар ин техник импорт компани өх аймгийн гэрсэн батаршгал авч аймгийн зан инк мөнгө өгч ширөөдлөө. Аймгийн гэрсэн самдаг дөрж аймгийн гэрсэн батхан шага. Аймгийн зан эрдэн сайхан баруун талдан суугатаа барай давсан даа. Аймгийн гурцарсан бэмбочор аймгийн ярцаг цэдэн сутна мөр юм бэрэлдэн баруун талдан зулгаа шүүдэг нэрсэн дүрсэн. За зүүн талд Москва төрлөө араар нь шат мордлоо. Өвөрөн аймгийн баруун баян улаанс Мариата. Агарын цэргийн зэвсэгчний 337 дугаар ангийн бохо. Аймгийн ярцаг зэтэн судан баруун талд аран зулгаа шүүдэг нэрсэн дэрсэн. За аймгийн арслан бэм бочрийн барилдааныг хамгаа голдуулж барилдааныг өргөжлүүлээ. За аймгийн арслан тогтох чаргал За батөвшин арслан дамжаад өвшин дулгын ардны гараад очтой алсын шуулгын барьсан дээрээс бүрээд авсан уршин хөндөрхөд мордлоо за яг барьцтай голдуулаа шүү аймгийн арслан батөвшин аймгийн харцаг өвшин дулга нарын барилдаа А завхан аймгийн цэцэн уулсан мэрэд өх аймгийн ярцаг жиндөлөг аймгийн гэрсэн баяр хүүгээр хоёр давлаа. Өвсгөл аймгийн цагаан өрсөн мэрэд хэдийн зэргийн дэг 257 дугаар ангийн бүх аймгийн гэрсэн бат төвшин аймгийн ярцаг төвшин дулгаар хоёр давлаа. За өвсгөл аймгийн цагаан өрсөмийн харьяат өвсгөлийн хүчтэн бүхэн дэвжээний өх аймгийн арслан бат төвшин аймгийн харцаг төвшин дулгаар Өвөрхан аймгийн гэрсэн бат төрж аймгийн ярцаг Ганбат хоёрын бэрэлдэл элег үсэн жигний бэрсэн дүрсэндэ Аймгийн зан төмөн баруун талд амшиг даа. Аймгийн гэрсэн баяр жуултантай бүхэн барилдааны хоёрын даваанд үжиж зам барилдаж байгаа. Үндэсний бүхэн барилдааны хоёрын давааны төвсгөл оноотаарсан аймгийн арслан гол гарч ирэл дээрээ. Аврын аймгийн гэрсэн Баттар шин барилдаан зүүн талаараа дөрвөн зөлгөө барилцаад авчээ. Харан аймгийн гэрсэн Мөнхөрдөн бүхэн барилдааны хоёрын даваанд аймгийн арслан Сорогт Баатартай үжиж зам барилдаж байгаа.
аймгийн арас Монгол аймгийн арас хэрхэн баяр нар зүүн талаар амжуулгад бань шуудгны барьсан дүрлээтэй. Заман кертмэрсэн шуудгсан барьсан хүн төрц төрөөд бүхийг үзээлээ. Харангайн гашаас мари талдар спорт ёроны аймгийн арас Монгол аймгийн арас зоригт баатраар хоёр дуга. Хавирс өөлийн чонгорон шүүрдээтэй. Дунгуйдад муш гсэн. Харангайн баян өндөрс мари бомб зэрэгэн баны аймгийн зам бат сайхан аймгийн арасын хашир эднэр дуга. За өр ханга аймгийн хөрийд их Монголын өчтөн бүхэн дивчээр их аймгийн зам бат сайхан аймгийн арслан хашир эднэр хоёр давлаа. За аймгийн хардсаг бат сөх ихэл бэрдэж байна дэс. Сугдсан мэрсэн сөргөж зүү өвдгөр авир явлаа. Төв аймгийн баян сүм мэри дүнжин гарав дэвчээр их аймгийн хардсаг бат сөх давж аймгийн хард арслан хат баатар төшрөөдлөө. Давлаа. Аймгийн арслан хат баатар. За аймгийн арслан дава очроо аймгийн зам дава гочроо хоёрын бэрэлдэ амьд сэтэрлээ. За бүхэн бэрэлдэхүүний хоёрын давааны төгсгөл рүү. За зөвхөн гоё юм таатай аймгийн арслан хэмжэрэг болоо. Улаан задаг болоо шууд өгтэй бэрэлдэж байгаа төв аймгийн алтан бологсон нэрээр дараж гэрэлтэл компаний аймгийн арслан хэмжэрэг болоо. За аймгийн хурц арслан Бэмбочор аймгийн арслан цэдэн судлмаар хоёр давчээ. За ган жад арслан барэлдэрэн дээр тун сайхан хараатай. Яг тэр толгоор хөлдөөр нь хавираад. За бүхэн аймгийн алдар хансан мари зэвсэгтчний 1-1-р ангийн бүх аймгийн арслан бэр удаж юм батсах. Баянгар аймгийн бүх аймгийн зам Батсан гэлээр хоёр давлаа. Аймгийн Арслан Батс бүх аймгийн зам Батсан гэлээр хоёр давлаа. За аймгийн Арслан тогтох жаргал аймгийн зам Жамбал нар барьж төвлөлдсөн аймгийн Арслан Бат хоёр аймгийн Арслан эрхэм жаргалтай. За хутгаада ирсэн. За аймгийн Арслан баруун талд хутгаад туудсан да аймгийн Арслан жаргал сайхан тавирдж байна. Шуудгийн барьцтай болсон суугаад баруун гараараа шуудгийн барьцтай. Аймгийн Арслан Ганбат аймгийн Арслан Баттарчиг давуулаа гуйтлаа. За дохой хөдөлчихлээ. Хөвсгөл аймгийн их ус сумын харьяа хөвсгөлийн өчтөн бүхэн дивжэнийх аймгийн арслан даваа очир. За Батхуйн сууны хөвсгөл. Сайрхэн жиргэлсэн суудаа барайд авсан Батхуйн ирээд өөрөө зүүн тал тайрах зүүн талдан тонгор нь хутгах мэхүүдийг усвлийн даамга хийдэг. Аймгийн арслан Баттар аймгийн арслан Ганбат хоёрын барилд амьд задарлаа. Аймгийн зам эрдэн сайхан өрөн аймгийн арслан Наранбаатар нар баруун талаар амжуулга дан шуудгын хэлсэн дүрсэндээ аймгийн арслан доктор чаргалыг итлээ дутуудсан. За би аймгийн арслан доктор чаргал аймгийн зам Жамбал хоёрын барилдаа отоо зүүн талаар амжуулга шуудгын хэлсэн дүрч барилт гар боллоо. Тайван арслан аймгийн арслан жаргал сайхан нарч мөн зүүн талаар амжуулга шуудгын хэлсэн дүрлээ. Аймгийн арслан Эрхэн Баяр аймгийн арслан Мөнх Хот нарын барилдаа. За хутгаа төгсөн давлаа. Хутгсан Арханга аймгийн тариац Арханга аймгийн тариац мэрэг төгөөлөлтөд бичээний үх аймгийн ярцаг бүр өрөгчгийн жаргал сайхан ховд аймгийн гарсан тайван гар хоёр давлаа. Хоёр давлаа. За соожомслоо цагаан батарсан дөрөлт голсон давлаа. За өмсөд тутунгуудаа тэр жигтэн төрж таарад мөхийн үсээлээ. Өмсөд суйлаа жоохтой тэгэл тэр жигтэн өмсөд тутуудсан тэндээсэн суйлаа болгоод одоо тэр жигтэн төрж таарад давлаа та. Монгол улсын хөдлөмрийн баатар, Монгол улсын гавья тамирчин аймгийн арслан Хашбаатрын цагаан баатар аймгийн арслан Брикигээр хоёр давлаа. Ус аймгийн баруун дуун сумын харьяа давснаар хүн дэмжээний өх Монгол улсын хөдлөмрийн баатар, Монгол улсын гавья тамирчин Хашбаатрын цагаан баатар хоёр даваа тогтоорлоо. За зүүн хөдлөмрсөн давуулаа гуйсан дамжаа дардсан гарсан дүрсэн давлаа. Дунд аймгийн өндөр шилсэн мэрэд өх аймгийн арслан Өрөл Баатрын Батхуйр аймгийн арслан Эрхэм Жиргалаар хоёр давлаа. Амн Аранга аймгийн тариац мэрэд бүхүлэгтэй бичээний аймгийн ярцаг Ганбат Өвөрхангай аймгийн арслан Баттар чор хоёр давлаа. Аймгийн арслан Догтох чиргал аймгийн зан Жамбалыг араар нь хашиж мордоод давлаа. Өвс аймгийн Өндрангай аймгийн мэрэд бүхэн өвс нургалын бүх аймгийн арслан Амдингийн Догтох чиргал давж аймгийн зан Жамбал өвдөг ширөдлөө. Аймгийн арслан Догтох чиргал аймгийн зан Жамбалаар хоёр давлаа. За Арангай аймгийн Өгийн Нур сумын харьяат. За хайлт хөр сонгоод урагш нь хөнтрөөд. За баяр жигхэн ардман гарсан хашаад мартах гэж бод өөрөө маш гүйцхлээ та. Хөлөө дотоод маш гүйцхэж байна. Овс аймгийн баруун тронс мэрэд бүхийн овс нургалын бүх аймгийн зан төвөнд овч аймгийн гэрсэн баяр жигхэн өвдөшрөөдлөө. За сугун дун сэжээ түрээ төхөөсөндө. Аймгийн зан эрдэн сайхан мордлоо. Дагуулаад хөмөрлөө. Мордлоод дагуулаад хөмөрөх гэдэг туудлаа та.
Нарымбаатар сан сая дагуулж гомр өрмөгт туудлаа. За эрдэн сайхны төс сүрхий лав бахан барьц татгачтай. Хамгийн араар нашаад морсон цогт тусч төрөө төрөөлөө. За шууд игний версэн дээрээс бодох гээд туудсан. Тэр жигт дөрж өгөөд ачлага туллаа да. Аймгийн арслан Нарымбаатар аймгийн арслан Эрдэнэ сайхан нарын барилдаан хин хин одоо саралтай жицтэй эмгчүүд. За аймгийн арслан Алтан Шиг аймгийн арслан Сандаг дөрж нар тодорхой барьсан төрөөгүй элег үсэн жигний барь сулаа салдаа. Сэргийн арслан Зарин дагдах бүх хин барилдаан хоёр энэ дуванд Автовишн сервис компани аймгийн арслан хөрөв жаргалтай онолтой арслан хоёр бүх хин барилдаан барьсан төрөөгүй юм. За Сандаг дөрж арслан хин барилдаан сүнжигний барьсан төрчээ. Сэргийн арслан дашнуржийн цэрин доктоно таарсан хоёр тогтох үрсэн байна. Сэргийн арслан цэрин доктох Автовишн сервис компани аймгийн арслан эрхэм хөрөв жаргал хоёрын барилдаан барьсан асалцаар дэмэн. Аа усамгийн арслан мөнх хоёр төв аймгийн баян жанд нус мариат билэг нус банк хос санхүүгийн байгуулгын бүх аймгийн арслан эрдэнэ билгийн ууган баяр нар барьсан дэрэгүү байна. Одоо харин барьсан дөрж өрлөх гэж байх шиг байна. За хүчтний үйлгийн Аранга аймгийн бүхэн дэвчээ үүсэн байгууллагын өрн жилийн ойр Аранга аймгийн улсын зултай бөгчүүдэд хүндгэл үзүүлэх болон аймгийн албан зултай хүчит 256 бүхэн барилдааны 2-ын дуваа эдгээр талбай эдвэрдэж байгаа бөгчүүдийн барилдаанаар өндөрлөн. За зэргийн гэрсэн зэрин догтхын барилдаан элег үлсний барьсан дөрөвчтэй аймгийн гэрсэн бүрэв жаргалтай барилдаж байгаа. Бүрэв жаргал арсан өнөө жил 2016 онд Аранга аймгийн баяр наадам барилдсан 256 бүхөөс төрүүлсэн. Өвөрнг аймгийн арслан Нарымбаатар аймгийн зан Эрдэнэ сайхан хоёрын барилдаан шууд өгний барьсан дөрж барилд харуулсан. Төв аймгийн баян жандмынс Мариата билэг насан банк хүн санхүүгийн байгууллага соён бис спорт сургалтын төв юм бөх аймгийн арслан Ууган Баяр Овс аймгийн арслан Мөнх Баяраар хоёр давлаа. Төв аймгийн баян жандмынс Сумын Харьяа Дөнжин гар бүхэн дэвчээнийг аймгийн арслан Ууган Баяр Овс дөрв хин дэвчээнийг аймгийн арслан Мөнх Баяраар хоёр давлаа. Цэрүү өрчин дээрээс ганцхан дахимдаад эхээ сайхан даалгаж байна. Аймгийн арслан Сөрөнжив аймгийн арслан Бүрнэгийн Баян Мөнх хоёрын барилдаа элег үлсний барилдаа. Наа талд нь аймгийн арслан Сандаг дөрж аймгийн арслан Тамир хоёрын барилдаа зүүн тал орон зулга барилдаа давчээ. Аймгийн арслан Сандаг дөрж аймгийн арслан Алтан Шигаатай хоёрын дэвэн доналт арсан зүүн тал орон дөрвөн зулга барилдаа давлаа. Аймгийн гэрсэн Ганбаатар бүх юм барилдаан хоёр энэ дуванд аймгийн гэрсэн сайхан жаргалтай онолтой арсан хүч үзэн барилдаж байгаа. Цэргийн гэрсэн Сарын дөгт хөрөв жаргал арсан хоёр барьцаа дараад эргээд барьцанд орж барилдах гэж байна. Аймгийн гэрсэн Алтан Шиг аймгийн гэрсэн Сандаг дөрөв хоёр юм барилдаан элег үсний барилдаа дөгт ухан барилдаа өргөж ирсээр юм. Ардын хувьсгал хэдэн мандаснаас хойш харийн сайхан хангай нутгаас ардын төрийн хөлөр наадмын таван аварга цолтон өдрөн гарсан. Таван аваргын одоо хамгийн ихнийх нь бол Арангай аймгийн одоогийн Батсингл сумын огоол Монгол улсын аварга. Заа, зүгээр дандахгүй очсон да. Хувьсгал аймгийн шинэ төрсөн мэрэ төмсгөл өчтөм хүн дэвчээний мөх аймгийн гарсан Заримбатын Сандаг дөрж аймгийн гарсан Алтан Шигаагаар хоёр давлаа. За, өнөө жил хувьсгал аймгийн баяр наадам төрүүлсэн Бертай хүчтэй сайн бэрдэж уурслан. Хөвсгөл аймгийн шинэ төр сумын харьяатай хөвсгөлийн хүчтэн бүхэн дэвжээний бүх аймгийн арслан Сандаг дөрж аймгийн арслан Алтан Шигаагаар хоёр даваа тогтоорлоо. Аймгийн арслан Нарымбаатар аймгийн зан Эрдэнэ сайхан хоёрын барилдаан шууд өгний барьсан дөрж барилд харуулсан хаяалцах хөрсөн сонгож барилдаж байгаа маань Эрдэнэ сайхан дээр хаяалцах хөрсөн сонгосон. За 100 өвдгөр дотор навир шахад та давлаа. Говьс аймгийн дэлгэрсэн Мариата Алтан Улиастай эрчим хүчний төрийн өмч систем
төрийн өмчит компани юу аймгийн зан жинзэргийн гэрэтэн сайхан давч аймгийн гэрэлсэн Наранбаатар онда. Сайхан жиргал орсон Ганбаатар ус хоёрын барилдаан зүүн тал орон зоолгоо шууд өгнөй барилсан дүрлээ. Сайхан жиргал орсон бол ус барилдаан ч хурдтай барилддаг бөх. Ганбаатар юудал бертай л бөхтөө. Бертад мордлоо. Табудаа. За хөлийн цэсэр жинч болс өрч чин цогт хоёр үхийг хайна гэсэн учраас хоёр үх шуурхайхан барилдчихя гэсэн бодолтой байгаа болоо та. Аймгийн гэрсэн Баян Мөнх аймгийн гэрсэн Сүрэн Живнарын барилдаан зүүн тал орон зоолгоо шууд өгнөй барилсан дүрсэн. За Арангайны бүхэн дэвжээ усан байгуулагдсны 20 жилийн Арийн хангай нутгаас бүрэн гарсан улсын цолтой аймгийн гэрсэн Баян Мөнх аймгийн гэрсэн Сүрэн Живнар барьсан дүрлээ. Сэргийн гэрсэн Сэрэн Дөгтхийн барилдаан Пүрүү жиргал орсон та баруун тал орон цолгоо дань шууд өгнөй барьсан дүрсэн. Сэрэн Дөгтх бол өөрөө задгай дуухан барилдаан та бүхдөө баруун хутгах гад туулсан. Одоо харин дахгүй шууд өгнөй барьсан дүрсэн барьсны үед Сэрэн Дөгтх гарсан гээд бол давуу талтай л болж Пүрүү жиргал орсон гээд ойноор барьцгүй юусан барьсан дүрлээ. За шууд өгнөрс тойруулаж хадтлаа. Арслан Баян Мөнх аймгийн арслан Сүрэн Живнарын барилдаан. За бэлц дүр тавилц да. Аймгийн арслан сайхан жиргал аймгийн арслан Ганбаатар хоёрын барилдаан баруун тал орон зоолгоо шууд өгнөй барьсан дүр чирэлт харууллаа. Сайхан жиргал орсон одоо харин дахгүй шууд өгнөй барьсан дүрсэндээ. За давуулаа барайд усан давуулаа мушгсан Ганбаатар усан бол өөрөө л бертэ арслан бердэж өрөлдөг. Сайнгийн арслан бүр жиргал цэргийн арслан цэрин дөх нарын барилдаа. Сэргийн арслан цэрин дөх таймгийн арслан бүр жиргал нарын барилдаа барьсан дүрлээ. Аймгийн гэрсэн Баян Мөнх аймгийн гэрсэн Сүрэн Живнарын барилдаан баруун тал орон зоолгоо барилдсаа давлаа. Өвс аймгийн Малчин Усан Мариэт 1989 оны үед уран сайхан барилдаанаар төмөн олноо баясгаж явсан Монгол улсын уран барилдаан цаан тулгаагийн хүү Сүрэн Живрслан. Аавын улсын цаан өөрийнх нь аваа гах улсын өчин өлдсийн сум янычин болос 1990 оны ихэнх үед одоо сайн барилдаж байсан ч одоо хөдөө оронцоос олон жил ажиллаж амьдарсан Өвс аймгийн 1928 онд Монгол Үхийн өргөний нээлтэн зориулсан 380 бүхийн барилдаанд улсын өчин сум явас. Хөдөө нутгаас ирж одоо гайхалтай сайн барилдаж өвгийн 3 түлдэж байсныг манай бүхий орхойтнууд санаж байгаа. Сэргийн гэрсэн Зэрэн Дөгтх бүрв жаргал орсон 2 баруун тал орон зоолгоо давхар шууд өгнөй барьсан дүрлээ. Ховд аймгийн Мөнх Хайрхан Сүмэрэт Хасвайн Дэрэд компани Үх аймгийн гэрсэн Бүрнэгийн Баян Мөнх аймгийн гэрсэн Сүрэн Живар хоёр тавлаа. За Сүрэн Дөгтхөрсөн бол их залгай дуухан бэрэлх ажил барилддаг бөхтөө. Ховд аймгийн Мөнх Хайрхан Сүмэрэт Хариат Ховд Үхэн Дэвжээний Үх аймгийн Баруун Тултан давхарч давхар дохоод мэт туудлаа. Аймгийн гэрсэн Сүрэн Живар хоёр тавлаа. За төрөлх өсөндө Арангаймгийн Эрдэнэ Мандалс Мэрэ Тавтвишн Сервис компани Хаймгийн гэрсэн Юрагийн Пүрүү жиргалын барилдаан барьцдаглаа. Өнөө жил Арангаймгийн Баяр Наадам төрүүлсэн гэрсэн. Ганбаатар усан аймгийн гэрсэн Сайхан жиргал хоёрын барилдаан барьцдур төвлцээд өсөн эргээд одоо барьцаа авч өрлөх боллоо. Арангаймгийн Ашиас Мэрэ Төхин Жудо барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын чин Гүсмийн жила. Арангаймгийн Эрдэнэ Монгол улсын чин Эрэнцэн дэшин цог гэрэл нар хөлийн цэсэр ижилж байна. Арангаймгийн өндөр улаан сумэр өгөхөн. Арслан гууд барилдаана шуурхай. Үйлэн
сайхан жирэг одорсон гинтлэр айд цэвэрсэн зонгож өрэлтэхэр боллоо. Сэргийн гэрсэн зэрэн дэх таймгийн гэрсэн бүрэв жирэг одоо ирийн бэрэлтэй анц үүн талаар анзалгаа дахгүр шүүдэгний бэрэлсэн дүрсэндээ. Гогол таймгийн дэлгэр үсэм арид үх аймгийн гэрсэн догтох мэндийн сайхан жирэг болгон аймгийн бүх аймгийн гэрсэн гамбаатраар хоэр давлаа. Хайлцах бэрсэн зөргөж өвдгөөрон дотуур наверч хоэрүүж хаттаа давлаа. Одоо хүчтний үлгийн Арангай аймгийн бүхэн дэвжээ үүсэн байгуулагдсны 20 жилийн Арангай нутгаас төрөн гарсан улсын цолтой хөвгчүүдэд хүндэтгэлүүлэх баярлалыг тохиолдуулж Айдоны мэндчилгээ дэвшүүлэхээр 2011 оны Бортын ардын төмөн их уртын дууны уралдааны 2 дугаар шигналт Сооны мандай уртын дуучин Дорж Давгийн нэрэмжит олон улсын уралдааны шилдэг дуучин Цомын эзэн шагналт Арахангай аймгийн Батсингл сумын харьяат бүхэн жилийн төрөлдөөний олон улсын хэмжээний мастер Сэргийн зан Алтан Шагаа төрөлцөн ирсэн сайхан бөхчүүд хямралг ирчүүдтэн зориулж уртын сайхан дуу ир бор харцаг дуугаар айдоны төрөлөг өрөх хэрэгтэй болсон байна. Морин хуурч ардын жүжигчин Бат сайхан Бүрүү жарыг одарсан гэнтлэр айц хүрсэй сонгүж өрэлт хар боллоо. Хоёр өхийн бэрэлдэ хэлтэй аймгийн өрсөн бүрэв жирэг баруун хоёр хатад туудсан. Та бүрэв жирэг өрсөн ингэж бод алсын зүүнийн хамэрцэг алдчихжээ. Та баруун хатад курачлаа давлаа. Баянгол аймгийн загасын мариад их бүгд дэвчээ хүч спорт ороны бүхөө цэргийн өрсөн дач тэрчийн зэрин дөгтхөө. Аймгийн өрсөн бүрэв жирэг лаар хоёр давлаа. Хүчтний өлгий Арангай аймгийн бүхэн дэвчээ үсэн байгуулагсны 20 жилийн Арангай аймгийн улсын цолтой бүхчүүдэд хүндгэл үзүүлэх улс аймгийн алдар цолтойчд 256 бүхэн бэрэлдэхүүн бүхэн бэрэлдэхүүн 2-ын даваа амдэрлээ.